Та байгаа улсаасаа эх орондоо хүссэн орон сууцаа сонгох боломжтой. Улаанбаатар хотын хэмжээнд орон сууцны захиалга өгч төлбөрөө бүрэн барагдуулсан ч байрандаа орж чадаагүй иргэд 70 мянга гаруй байна. Тэгвэл та ийм төрлийн зайланд өртөхгүй байхын тулд найдвартай мэрэгжлийн лизингийн компаниар дамжуулан эх орондоо байртаа болох бүрэн боломжтой. Invescore лизинг компани нь Монгол дахь хамгийн найдвартай гэсэн барилгын төсөлтэй хамтарч ажилладаг. Үүний нэг нь Морьтон Residence юм. Манай төслийн хувьд Зайсан толгойн зүүн талд Америк сургуулийн дэргэд байршилтай. Хотны голд автомашины хөдөлгөөнгүй бөгөөд Даан улсын Компонд брендийн тоглоомын талбайтай. Мөн нэг болон хоёр дахь ээлжийн барилга тус бүрт Америк болон Герман технологийн дөрвөн давхар шүүлтүүртэй нэгдсэн ус цэвэршүүлэх системийг суурилуулж өгсөн гэдгээрээ давуу талтай. Нийт 375 айлд B1 болон B2 давхарт 345 нэгдсэн автомашины дулаан зогсоолыг шийдэж өгсөн. Та бүхэнд 100% ашиглалтанд орсон гэрчилгээ бэлэн 68-аас 122 м квадрат 3 болон 4 өрөө орон сууцыг санал болгож байна. Тэгвэл гадаадад байх хугацаанд орон сууцны лизингийн үйлчилгээнд хэрхэн хамрагдах вэ гэж бодож байвал улс харгалзахгүй, виз хамаарахгүйгээр урьдчилгаа 20-оос 30% төлөөд 36-аас 48 сарын хугацаатай лизингийн үйлчилгээнд хамрагдах боломжтой. Тавигдах шаардлага гэвэл харилцагч та 21 нас хүрсэн байх ёстой, Монгол банкны зээлийн мэдээллийн санд муу зээлийн түүхгүй үлдэгдэлгүй байх, мөн хамгийн багадаа сүүлийн 6 сар тогтмол ажилласан байх шаардлагатай. Морьтон Residence болон iLease-ийн хамтарсан уян хатан лизингийн нөхцлөөр орон сууцтай болоорой. Морьтон Residence-ийг iLease-ээр.